Өнөө өглөө би ийм амар сонио онгодтой сэрлээ. Тэгээ онгод маань намайг болохоор чи ингээд сувг дээрээ байнга хийдгээсээ жоохон өөр бичлэг хийгээч. Зүгээр л магадгүй ингээд энгийн нэг яриа өрнүүлээд үзээч гэж хэлсэн учраас энэ бичлэг хийж байна. Би ингээд анх яг нэг ном орчуулгыг амар мөрөөддөг байсан аахгүй юу. Тэгээл нэг мэдсэн чинь 7 жил өнгөрцөн тэр мөрөөдлөөс хойш тэгээ нүдэ нэгээд ингээ харсан чинь би бүр 90 орчим ном орчуулсан байсан. За гэхдээ энэ дээр нэг ийм асуудал байгаа. Би бас яг үзэгчдээс асууя. Ер нь хүмүүсээс асууя гэж бодоод байсан. Тэр нь юу юм бэ гэхээр энэ орчуулсан 90 орчим номны одоо 60-аас 70 нь болохоор яг ийм нэг нүүрэн дээрээ хитгэн өгүүлбэр байдаг нүүр дүрэн зурагтай хүүхдийн номууд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүүхдийн номуудыг би яг орчуулсан номынхаа тоонд оруулах юм уу, оруулахгүй юм уу гэдэг амар том асуудал миний хувь хүнд маань ингээ үүсчихэд байгаа. Хэрэг оруулна гэдэг юм бол би 90 ном орчуулсан амар мундаг хүн болох гээд байгаа. Оруулахгүй гэх юм бол 20-с 30 ном орчуулсан. За яах вэ л хүн гэдэг байхгүй юу болох гээд байгаа маа. Тэгэхээр та бүхэн яг сэтгэл хэсэгт бичээрэй. Ийм номыг тооцох уу, тооцохгүй юу вэ? За тэгээд тэр номыг яасан юм бэ гэхээр мэдээж бүр ихнээс нь ингээ ярих хэрэгтэй юм шиг надад санагдаад байна л та. Би тэгээд манай сугыг сонсдог. За тэгээд номд дуртай маш олон хүний адилаар бүр хүүхэд байхаас бол ном унших дуртай байсан. Манай гэрийнхэн тэгээд намайг номын цагаан солио тосч байгаа гэж амар их загнадаг байсан. Тэгээд гэрийнхэндээ одоо санаж хэлэхэд би номын цагаан солио тосоог байгаа зү гэж хэлмээр байгаа боловч хэрэг тоссон байх юм бол би бас яг өөрөө сайн мэдэхгүй шүү дээ. За тэр ч яг гэхдээ ингээд хүүхдийн ном тэр үед яад ч юм надаа олдоогүй. Тэгээд дандаа өөрийнхөө номын санд идэгсэн номнуудыг уншдаг байсан аахгүй юу. За тэгээд тэр номынх нь нэг жишээ нь гэх юм бол Островский гэдэг нэг Оросын зохиолчийн Болт хэрхэн хатаагдсан гэдэг ном байсан. За тэр номыг би болохоор бас амар дурлал баг 3-4 удаа уншсан. Тэгээд тэр ном нь болохоор Павел гэд нэртэй нэг юм большевик залуу Оросын иргэний дайнд одоо байлцсан тухай юм түүх байгаа. Тэгсэн энийг болохоор 10 11 настай би өстө вау гэж уран зохиолын социалист уран зохиолын ноён оргил энэ номыг уншаад явж илаа. За тий ахлах ангид ороод англи хэл жоохон сайжраад хамгийн анх удаага амьдралтаа ингээд өөр хэлээр англи хэлээр ном унших боломж гарч ирсэн. Тэнгүүд нь яасан юм бэ гэхлээр Harry Potter-ын номнуудыг англиар нь уншиж утсан. Тэгээ уншаад утсан чинь Oh my god бүр ямар амар гоё юм бэ. Тэгэл тэр нэг world building тэр ид шидийн ертөнцийн тэр дүрэн тэр гарч байгаа нарийн нандин учир начир тэр бүх зүйл одоо бүр кинотойгоо харьцуулахааргүй тийм гоё нарийн юмнууд гардаг. Тэгээд би бүр Harry Potter-ыг жил болгон баг юм уншдаг, хавар болгон уншдаг юм заншил гэх юм уу өөртөө тогтооцсон. Тэгээ бүр заримдаа ингээд турмаар санагдсан үедээ Harry Potter уншчихдаг. Яг л нэг номоо уншаад хоол идэх тэр нэг хүсэл нь мартагдчихдаг гэх юм уу. Янз бүрийн жижиг сажиг мэдэх хүсэл нь мартагдчихдаг. Бүр тийм болтлоо уншсан. Тэгээ Harry Potter-ыг уншичаад ингээд английн хүүхдүүд, гадаадын хүүхдүүд чинь ийм уншаад байгаа юм. Тэгвэл энтэй өөр төстэй адилхан юу гэдэг бол гэж хайж эхлээд уншсан. Энэ дотор болохоор нэг Maze Runner гэх тэрийг нэг уншиж исэн. Hunger Games-ийг уншиж байсан. Hunger Games-ийг нэрээ хүмүүс ингээд яг өсвөр насныханд young adult гэж яриад байдаг те залуу үеийнхэн зориулсан ном болохоор нэг тийм жоохон онцгой бичигдсэн ном гэж таархан баталтай явд юм шиг байлээ. Гэхдээ үгүй шүү. Hunger Games бол яг нэг тэр дүнийн хөгжүүлэлт гэдэг ч юм уу тэр одоо гарч байгаа үйл явдлын хоорондынх нь химнэл нь уялдаа холбоон за тэгээл бичигдсэн англи хэл нь хүртэл амар давгүй үнэхээр уншихад бол аяга гоё ном. Тэгээ Percy Jackson гэдэг бас нэг хагас бурхтын грекийн бурхтын одоо орчин үеийн тэг хүүхдийн ном болгоцсон тийм ном цуврал номнууд байсан. Тэрийг уншсан. Тэгээд хамгийн Harry Potter-тай адилхан тэг амар гоё санагдсан ном болохоор A Series of Unfortunate Events гэдэг ийм 13 цуврал ном байсан. Тэгээ энийг киноноос байдаг. Тэгэл киног нь үзэл намын уншаал тэр бол бүр амар гоё тэл ямар ч гоё цаг завтай байсан нэг уншсан номоо дахин уншиж уншаал тэгээ ингээ явж байгаад оюутан болоод Германд нэг жил яг ганцаараа сурах болсон байхгүй. Тэгээ яг юм хавар олцсон. Тэгээл нэг гоё ном уншмаар санагдал яаж яхад яг тэр үед нэг юм Камбожийн талаар амар юм юу бичсэн. Paper гэж ярьдаг шүү дээ. Монголоор юу гэдэм бэлээ бидалт гэх юм уу маяг юм хийцэн. Тэгэл Камбожид ч нөгөө химэрийн дэглэм Пол Пот гэл бүр ингээд хэдэн мянган хүн яг геноцид хийжсэн амар дарк юм дээр амар олон 7 хоног суудсан. Тэгээд нэг амар гоё хөнгөн зөөлөн их хөөрх юм уншмаар санагдсан байхгүй. Тэгээд өөрийнхөө дуртай кинонуудыг бодож байгаа. Энэ киноны нэр ном нь байдэ болов гэд номыг хайгаад үтсэн чинь байдаг болж таарад тэрийг хулгаан замаар татаж аваад за уучлаарай тэр үед ядуу оюутан байсан шүү. Одоо л аль болох нэг Amazon-оос Kindle дээрээ мөнгөний төлөөд авахыг хичээдэг болсон байгаа шүү. Та бүхэн ч гэсэн тэгэрэй гэж
уриалж. Тэгээд аваад ингээд уншсан чинь бүр ингээд яг миний хүсэжсэн ном мөн байсан. Тэгээд бүр хүсэжсэнээс ч илүү ном байсан. Хүлээлтээс бүр амар даваад. Тэгээ нөгөө ирүү ингээд ам ангаах байтугай тэгээ ирүү зүгээр мултраад шалан дээр уншиж байгаа байхгүй. Тэгээд тэр ном надад яг хэрэг таагдсан бэхээр би тэр номыг унш дуусгангуудаа шууд нөгөө тийш нь харуулаад дахиад уншаад эхэлсэн. Ийм ном байгаа. Тэгээ тэр үед яагаад ч юм надад нэг тийм бодол төрсөн. Энэ номыг ингээд өөр хүмүүс уншаасаа тэгээ өөр хүмүүстэй хамт ингээд би гоё ингээд энэ ном тэгсэнтэй гэл амар гоё хамтдаа нөгөө geek out гэдэг шүү дээ. Тхийг амар хүсээд байсан. Дээрээс нь болохоор ингээд энэ гоё номыг ингээд дүү мүү маань ингээд уншвал ямар гоё вэ? Ер нь яг энэ номыг хүүхдүүд яг унших насн дээрээ уншвал ямар гоё вэ? Нэг тийм бодолд хөтлөгдсөн байхгүй юу. Тэгээд сургуулаа төгсөөд ирээд ажил олохгүй бас нэг жоох юм болж байгаа юм а. Тэр хоорондоо нөгөө номыгоо ер нь нэрнээсээ яагаад энийг би ажил хэрэг болгож болохгүй гэжгээд нөгөө номыгоо тэрврээд Монголын нэг хит хитэн том publishing компаниуд дээр очсон. Тэгээд очиод нөгөө номоо танилцуулаад ийм ном байгаамаа. Тэгээд энэ номыг орчуулах гэсэн юм а. Таад ингээд эрхмэрхийн аваад мэдгүй би яа тийм мэдгүй шүү дээ. Тэгээд та босод бүх юм хариуцчих. Би гоё энэ номыг чи орчуулад өгөө гэдгсэн чинь нөгөө хэд ч юм болохоор за энэ наачин бол ингээд яг 1986 оны ном баггүй юу. Тэгээд ийм хуучин ном, хүүхдийн ном одоо нэг хүмүүс сонирхгүй хаа гэж зөвшөөрдөггүй. Тэгээл тэгэхээр нь би за гэж жоохон сэтгэл дундуур тэгээ байжсэн чинь нэг очоод уулцсан хэвлэлийн газрын манд эрхлэгч нь эргээд одоо би яг тэр хүнд ингээд санаанд нь хүлцсэн байсан юм шиг байгаа. Над руу залгаа чи нэрээ хүүхдийн номонд сонирхолтой гэлөө. Тэгвэл чи хүүхдийн ном орчуулах уу? Гэхдээ өөр ном л доо. Ийм ном байгаа гэж санал болгосон чинь би бүр ингээд надаа тэр үед энэ номыг орчуулах нь мэдээж мөрөөдөл. Гэхдээ ном орчуулах ч гэсэндээ яг тэрнтэй адилхан бүр амар том юм зүйл те яг амар гоё мөрөөдөл хизээч би бараг хийж чадахгүй хатөө гэж боддог байсан зүйл болохоор нэр юм уу за тэгээд та надад итгэж байгаа бол би хийя гэж хийсэн. Тэгсэн чинь энэ номыг болохоор яасан юм а. Тухайн үед кинон хийгдчихсэн. Кинотойгоо зэрэгцэж гарна гэд надаа ерөөсөө 3-7 хоногийн хугацаа л энэ номыг орчуулах юм хугацаа өгсөн. Тэгээ 3-7 хоног гингүүч юм уус амар богино хугацаа штэ. Тэгээ би хажуугаар ингээд элчин сайдын яамд бас орчуулагчаар full time ингээд ажилтдаг байсан. Яаж яг тэр үед ингээд ажлын тийм амар ачаалттай үед таарсан. Өглөө 9 гэж очиод орой баг 8 9 гэд таардаг. Тэгэнгүүтээ гэртээ очиод нөгөө номоо барайл орой 12 1 хүртэл ингээд гүрийгээ суугаад тэгээ тэр номоо яг цагт нь хүлээлгэж өгöd 3-7 хоногийн дотор энэ ном орчуулна гэдэг. Одоо ингээд би бодохоор тэр яг миний хамгийн анхны ном байсан болохоор би бүр яг цэвэр ингээд нөгөө баярлсан тэр адреналинаараа явцсан юм шиг байгаа юм. Тэгээ номоо хүлээлгээд өгсөн чинь нөгөө номмаа кинотойгоо яг нэг өдөр зэрэг гараад тэгээ бүр бестселлер болоод амар гоё байсан. Тэгээ тэр нь ямар ном юм бэ гэдгийг одоо харуулъя. Энэ ном баамаа Хатагтай Пүрэврийн онцгой хүүхдүүдийн асрамжийн газар гэд бас та бүхний зарим нь сонссон байж магадгүй. Тэгээд энэ ном бол яг орчуулагдсан Монгол гарсан түүхэн миний зүгээс бол ийм байгаа. Тэгээ энэний дараагийн 2 цуврал номыг нас орчуулсан Хоосон хот гэд тэгээд Сүнснүүдийн номын сан гэд яг ийм 3 цуврал намаар нь орчуулсан. 2 дахь номыг нас амар богинохон хугацаанд орчуулад 3 дахь номын болохоор арай хугацаа 50 ингээ өгж орчуулж ирсэн ийм төвхтэй. Тэгээд яг нэг гоё миний орчуулад гаргасан ном бестселлер болоод зөндөө олон хүүхдүүд амар гоё байсан гэж сэтгэлээ бичээл. Тэд нар бол бүгд айгаа гоё байд юм байлээ. Тэгээд заримдаа ингээ нөгөө номын нээлтмэлт арга хэмжээ болохоор хүүхдүүд амар хөөрхөн ирээд хичээлгүй таны гарын үсгийг авъя гэдэг байгаа. Одоо ч гэсэн би амар гайхаад би зүгээр л орчуулагч миний гарын үсгийг авах гээд байгаа юм бол доо гэдэг амар гайхаад байд юм ба. Энэ гурыг орчуулж дуусчаад дараагийн миний орчуулсан ном болохоор Амьсгал агаар болох үед гээд одоо бүр хүүхдийн номноос тис өөр яг юм баримтат бүтээлийн ном гэх юм уу. Тэгээд эмч залуу 36 настай үхэл амьдралынхаа туршид ингээд яг хамгийн шилдэг хамгийн мундаг нь байхыг амьдралаа ингээм утга учиртай амьдрахыг хүсдэг байсан. Тэгсэн чинь 36 наснда болохоор хорт хавдартай тэр нь амар 4-р шатандаа орсон. Ер нь амар цаашаа найдваргүй гэсэн мэдээг сонсоод тэгвэл ингээд амьдралаа эргэж хараад те би яг утга учиртай амьдрч чадсан юм уу? Надад хэр хугацаа үлдсэнийг мэдгүй. Гэтэ энэ хугацаанд би утга учиртай амьдарч чадах болов гэд яг тэр бүхний эргцүүлж бодож байгаа тэр номыг орчуулсан. Гэтэ тэр ном яг одоо надаа бэлэн байхгүй л юм л та. Ер нь ном бэлэн бахаар хүмүүст билээлээ. Тэгээ амар хурдан дуусчихтэй юм а. Тэгээ тэр ном маань бас хүмүүст амар таалагдсан. Надаа ч гэсэн тэр ингээд аюу гүн сэтгэл үлдээсэн. Дээрээс нь эмнэлгийн одоо нэр томьёо орчуулах гэдэг ч юм уу шинэ challenges гарч ирсэн. Тэгээд яг эмнэлгийн нэр томьёоныхын хувьд бол ганц нэг эмч найз нараас асууж исэн. Энд дээр бас үзэгчтэй нэг зөвлөгөө өгөхөд ингүүл айгу зүгээр идэв нэлээ. Жишээ нь ингээд англи хэлээр та яг хуулийн чиглэлийн, хуулийн талын одоо
үгийн баялагтай болёо гэж бодож байгаа бол хуулийн чиглэлийн цуврал кино ч юм уу тийм өөрийнхөө дуртай юм. Ном унших дуртай бол номоо уншиж болно. Подкаст сонсох, цуврал кино үзэх гэдэг ч юм. Би жишээ нь одоо хуулийн чиглэлийн үг гэлээ сайжруулахын үгийн баялагтай болёо гэх юм бол нөгөө Suits гэдэг цуврал байгаа штэ. Тэрийг үзчихдэг ч юм уу. Тэгээ энэ номыг орчуулад миний бас эмнэлгийн талын үг хэллэгүүд тухайд бол уг айгуу сайжирч ирсэн шиг санагдсан. Энэ тэгээд бас миний орчуулжсэн хамгийн хайртай номуудын нэг. За үргэлжлүүлээд тэгээд Touch Timeless гэх мэтчлэн бас янз янзын номнууд орчуулсан юм а. Жишээ нь энэ Touch байгаа байхгүй юу? Энэ болохоор ингээд айгуу сонирхолтой триллер ном гэх юм уу? Яадаг вэ гэхлээр нэг юм одоо хүн гэж бас хэлж чадахгүй оршуу байгаа сүнс гэж одоо хэлмээр ч юм уу те. Тэгээд хин нэгний бие төрөнгүүтэй тэр хүний биеийг эзлээд ингээ амьдарч чаддаг гих мэтчлэн. Тэгээ өөрөө болохоор биегүй. Тэгээл ингээл хүнээс хүний биед ингээл хүрээл дамжаал ингээд амьдраад байдаг. Тэгээ тэр хүрэлт гэдэг утгаар нь таач гэдэг. Одоо үгээр нэрлсэн боловч нэрээ нас яг сайн орчуулж чадаагүй. Тэгээд ийм ном орчилсан. Ер нь бол би өөрөө триллер зохиолт айгуу дуртай. Тэрний бас эхлэл нь инээсэн байж магадгүй хаа. За тэгээд Timeless гэдэг хүүхдийн ном орчуулсан. Тэр нас байхгүй. Тэгээл хүн амт нь ихлээл тусгацсан. Энэ бүх номнуудыг бол нэг 2 3 жилийн дотор 2 жилийн дотор юм уу хийсэн болов. Тэгээд эхний 2 ном бол амар галзуу хурдтай орчуулсан болохоос дараагийн номнуудыг ингээд 3-4 сарын хугацаатай 5-6 сарын хугацаатай гэх мэтчлэн арай илүү 50 орчуулдаг болсон. Энэ бүгдийг болохоор дээрэс нь нөгөө full time тэлчээсээ яамныхаа ажлын хажуугаар хийж байгаа шүү дээ. Тэгээ бүр өөрийн гэсэн системтэй болцсон. Яг ингээд хэвлэлийн газраас за чи энэ номыг 6 сарын дотор хүлээлгэж өгөөрэй гэлдэх юм бол нөгөө намаа аваад уншиж үзээл хуудсынх нь тоог нь 6 сартаа 180 хоногтой хуваагаал за би өдөрт яг 4 хуудас орчуулах юм бол энэ ном цагтаа дуусах юм байна гэх мэтчлэн ингээд ер нь цагийн менежментийг бол амар сайн хийж сурсан. За тэгэнгүүт нөгөө 4 хуудасаа орчуулчих юм бол тэр өдрөө ингээд амар гоё тайван бусад зүйлээ хийж болдог ч юм уу тий. За энэний хажуугаар гэсэн миний бас амбиц дуусахгүй би ингээд гадаадд магистра хийхээр шийдээд өмнө нь болохоор Турк Германд байсан юм чинь энэ удаа яг англи хэлтэй улсад магистра хий гэж шийдээд сургуулиудаа сонирхож судалж эхэлсэн. Тэр үедээ бол яг үнийг хэлэхэд ямар чиглэлээр ирээдүйд яг карьераа хаашаа залхаа мэдгүй байсан болохоор аюу юм түгээмэл бизнесийн чиглэлээр сурья гэд бодцоос аахгүй. Тэгэнгүүт бизнесийн чиглэлээр сурахын тулд за мэдээж IELTS TOEFL оноо хэрэгтэй. Тэр бол гэхдээ миний хувьд нэг асуудал биш. Би угаасаа 2 жил болгон TOEFL-ийн шалгалт өгөөл оноогоо байнга шинжилэл явдаг. За юмыг яаж мэдгүй те ямар нэгэн гой боломж гараад ирэх юм бол шууд хэрэглэн гэсэн тийм бодолтой яваад байдаг. Бас нэг дандаа одоо өнгөрч байгаа ч юм шиг айгу оноо авчдаг. TOEFL-ийн дээд оноо 120 гэхэд би 114 116 гэдэг л оноо авчдагс ахгүй. Тэгсэн чинь одоо яг ямар асуудал гараад ирсэн бэ гэсэн чинь GMAT гэдэг өөр шалгалтанд бэлдэх хэрэгтэй болсон. Тэгээд тэр GMAT нь болохоор англи хэл мат гэдэг хоёр хэсэгтэй. Англи хэл нь болохоор тэр TOEFL мовтой харьцуулшгүй айгу хүн. Мат нь болохоор уулан гайгүй. Гэхдээ бид нар чи одоо сургуулаа төгсөөд мат бодоод амар олон жил өнгөрцөн болохоор тэр 7-5 юмгаа барцчихдээ юм л шүү дээ. Тэгээд GMAT шалгалтанд бэлдэх шаардлагатай боллоо гэх. Тэгээд би болохоор өөртөө 6 сарын хугацаа өгсөн. Шалгалтандаа бэлдээд full time ажиллаа хийгээд хажуугаар номоо орчуулнаа гэж тэгж аахгүй. Тэнгүүд нөгөө full time ажил маань жоохон барьцгүй ингээд яг цагтаа ороод цагтаа тарна гэдэг зүйл байхгүй. Ер нь их ажлууд тийм байдаг баха. Тэгэхээр яах вэ гэхээр цагаа одоо улам л нарийн хуваарлах хэрэгтэй болчихж байгаа шүү дээ. Тэнгүүд би болохоор өглөө 6 гэж босоод 2 цаг GMAT шалгалтандаа бэлтжээд ажилдаа очоод 6 за 7 гэд гэртээ ер нь бол ирдэ. Тэнгүүдээ мэдээж хүн чи ядарна 8 9 хүртэл нь жоохон амарч агаад 11 12 хүртэл 2 3 цаг суугаад номоо орчуулждаг. Иймэрхүү амьдрал юм л тайсан. За тэгээ ном орчуулгын талаар илүү дэлгэрүүлээд яг ярих юм бол ном орчуулга ямар байдаг вэ гэд бас бодож байгаа хүмүүс байдаг гэж магадгүй. Миний хувьд бол ном орчуулга ингээд 50% нь яг орчуулах тэр бичих ажил 50% над бүр ингээд хайлт судалгаа гэж хэлмээр юм шиг. Гэтэ энэ бол миний хувьд шүү дээ. Миний өөрийнхөө туршлагыг харж байгаа. Би ч гэсэн өмнө тэр зөвлөлтүүлсэн л та ном орчуулгууд энд нэг номоо тавьсан. Энд чинь ингээд компьютерээр тавьсан ингээд тасралтгүй шивэл сууж яадаг гэд. Гэхдээ яг үнэндээ бол тийм ш бүр амар их судалгаа ордог юм байлээ. Тэгэл нэг үгийг жишээ нь би ингээ үгийг мэдээд байдаг. Тэргээ монголоор зөв онооч хэлж чадахгүй. Үгийг мэдээд монголоор зөв онооч хэллээ. Гэхдээ би яг зөв онооч хэлсэн үгүй гэдгийг бас мэдэхгүй. Тийм болохоор монгол тал ороод тэргээ шалгая гэдэг ч юм уу тий. За тэгээл ялангуяа баримтат бүтээлийн ном орчуулж яхад одоо нэг байгууллагын нэр мэр гарна шүү дээ. Тэнгүүд энэ байгууллагын нэрийг одоо монголоор яг юу гэж нутгшуулсан байгаа бол магадгүй аль хэдийн нутгшуулсан байгаа. Би тэрийг ингээд шинээр өөр хар үгээр ингээд
магчлаад орчуулад авах шаардлага байхгүй шүү дээ. Тэнгүүд ингээл гадаад харилцааны яам уурч үзэж байгаа гадаадын байгууллага юм чинь Монгол улсын засгийн газрын нөө вебсайт руу н орж үзэл яаж яах тэгээ тэр хоёрын зөрчих юм бол тэр хоёроо харьцуулаад Монцамын руу орж үзэл ингээд 3 дахь их сурвалжийг хаарч мараад ингээл нэг өгүүлбэр чинь магадгүй та яг ингээд 3 нүрийн 2 цаг хугацаанд орчуулна гэхэл одоо өөртөө цагаар гаргацсан байсан чинь тэр нь ингээ явсаар агаад зүгээр нэг өгүүлбэр 40 минут болчихвол яах вэ? Тэг гих мэтлэн зүйлс ер нь айгүй их гардаг. За тэгээ миний хувьд болохоор ингээд яг ингээ зохиолчийн тэр бичсэн үгийг нь тэр өгүүлбэрийг нь аль алхахыг тэр хуваар нь буулгахыг айгүй хүсдэг гэх юм уу? Би тэгээд яг сайн тэгж чаддаггүйгээс хэлэхэд хэцүү байна. Яг энэ үгийг яагаад зохиолч ашигласан юм бэ? Яагаад энэ өгүүлбэрийг ийм урттай бичсэн юм бол яагаад энд нь одоо таслал анхаарлын төвөнд байгаа юм бол энэ бүгдээрээ тэр зохиолч энэгээр ямар нэг утга санаа илэрхийлэх гэсэн юм болов гэдэг тийм одоо бодол хувийн бодлол надад байдаг. Тэгээ орчуулгатай бол мэдээж энэ бодлоо дагдаг. За ингээд энэ номнуудын дараа болохоор би жоохон өөр чиглэлийн ном руу орж эхэлсэн. За энэний нэг нь болохоор Эрдэмт Publishing-тай хамтраад шийдвэр хэрхэн гаргах вэ гэд энэ номыг орчуулсан. За энэ бол яг бас надад яг хувь хүнд манай хэрэгтэй ном байсан. Би яг тэр үедээ ерөөсөө шийдвэр гаргаж чадахгүй бүр ингэ амар атсан шалаа байгаад байдаг байсан. Оюуханы академитай хамтраад хэрхэн Шерлок шиг сэтгэх вэ гэд бас нэг ном орчуулсан юм а. Тэгээ тэр номон дээр болохоор ингээд одоо хүний нөгөө логик сэтгэлгээ, индукц, дедукц сэтгэлгээ гэдэг тэр зүйлийг ингээд хөгжүүлэх чиглэлээрээ бас нэлээд дасгалуудтай. Тэр дасгалуудыг монгол руу орчуулах бас жоохон чаленжтэй тий. Тэгээс тэр дандаа болохоор нэг юм үгийн сүлжээ байсан. Үгнүүд нь бүгдээрээ тэ үсгээр эхэлдэг. Тэгээ ингээд юм бөөрийнхи үгийн сүлжээсэн аахгүй. Тэнгүүд чи ингээд англи тийм зүйлийг яг монгол руу тэгж одоо шинэ англиар мөччих юм бол тэр бүх үгнүүд чинь тэ үсгээр эхэлж мэхэлэхгүй ингээд сонирн болоо явчих штэ тий. Тэнгүүд би яг тэр үгийн сүлжээг бүр өөрөө ингээд зохиосон. Өөрөө ингээд яг бүгдээрээ тэ үсгээр эхлэхээр болонгуудаа түлхүүрүүдийн өөрөө ингээд зохиогоод ижилхэн ингээд 5 билүү 6 жилийн үсгтэй үг болгоод ингээд үгийн сүлжээг өөрөө зохиосон бас миний одоо орчуулгын карьертаа өөртөө хийсэн хамгийн гоё орчуулгуудын нэг юм болов уу гэж боддتي. Энэ дээр нэмээд одоо Исан гэх цахим номын платформ байдаг. Зөвхөн тэр платформ дээр нь зарагдах хувийн хөгжлийн School of Life гэдэг бас YouTube-ийн амар алдартай сувг байдаг. Elaine the Bottom гэдэг philosopher, орчин үеийн философч юм залуугийн бичсэн бас хувийн хөгжлийн чиглэлийн номуудыг орчуулж исэн. За ингээд яах вэ? Яг үндэ ингээд гаднаасаа өөрөө тэгж бодоод байгаа шүү. Харахад ингээд гайгүй амжилттай жимшиг, айтайхан жимшиг яваад исэн байж магадгүй. Гэтэ мэдээж бүх зүйл бол тийм амархан, тийм хялбар байгаагүй. Би ингээд нөгөө түрүүн хэлсэн яг миний full time ажил ч гэсэндээ орчуулагч байсан гэд. Тэгэхээр яг өдөржингөө ажил дээр орчуулга хийж ирчээд оройн дахиад гэртээ орчуулга хийгээ суух бол мэдээж айгу чанга байсан. Хажуугаар нь тэгээд өөртөө нөө шин зорилго тавьшмаал тэгээ гадаадад магистртаа сурна гэж шалгалт малгалтанд бэлддэг. Тэгээ тэр нь мэдээж ингээл давхар ажлын хажуугаар ингээд одоо бодоход тэр шалгалтанд бэлдээд угаасаа өөрийгөө амар ядраагаа дээрэс нь амар үр дүнгүй байх нь бол айгу ойлгомжтой. Тэгээд өөртөө ингээл нөгөө айгу их юм ажил ингээд тавьсан болохоор ер нь ингээд нөгөө гадуур гарах ч юм уу найс нөхдөд уулзах цаг зав бас айгу хомс. Адгүй тиймэрхүү нийгэмшиг зүйл хийдэггүй байсан болохоор ч тэр юм уу нөгөө стресс центр бас айгу ихтэй. Ер нь жоохон тийм ууртай байсан. Яг тэр үед бол одоо ингээ эргээд харахаар яг тийг санагтаад идэв. Тэгээд энэ стресс нь болохоор ер нь явж байгаа сүултээ нэлээд жоох юм ахаг тал руугаа орсон гэх юм болов би одоо тийж бодоод байна. Ингээд шүн нөгөө ажилдаа ч юм уу хийж байгаа бүх юмдаа санаа зовоод нойр хүрхгүй нойргуудад орж хэлсэн. Тэгэл яаж ч ядарсан байсан. Тэгэл ямар ч дасгал хөдөлгөөн хийсэн. Одоо ингээл нойргуудад ирэнгүүт чинь ингээл биеэ хөдлөв, биеийн дасгал хөдөлгөөн сайн хий, биеэ ядраа гэл тэгдэм билээ. Тэгээд яаж ч ядарсан шүн 2 3 хүртэл унтахгүй. Тэгэл нөгөө ажил амьдралын ирэхээр өглөө 7 8 гээл сэрчдэг. Бүтэн нойртой явж унж та байгаад нэг жоох юм хэцүү одоо гэх юм уу цаг үе байсан юм уу да тухай. За энэ бол 2010-аас 2020 оны одоо хооронд болж байгаа үйл явдлыг ярьж байгаа шүү дээ. Тэгэл тухайн үед ч юм бол 2014 онд яг ялангуяа ингээд нэг girl boss гэдэг үг дэлхийд амар тренд болоод hustle grind гэдэг зүйлүүд ч амар тренд өгнөд байсан. Hustle гэдэг юм уу амар сайн гэл хичээж ажил grind бол тийм л өдөр шөнөгөө сууж ажил. Хоногийн ингээд 16 цагт нь ажиллаад 8 цагт унт мөнд гэдэг ч юм уу. Тиймэрхүү ойлголтууд амар их. Угаасаа ирээ тэгээ чи тэгж ажиллах юм бол амжилтанд хүрэн гэл бүх подкастаарч тэр телевизийн цуврал киногоорч тэр бүгдээрээ яг тийм үзүүлдэг. Тэнгүүд ингээл мань мэтэн хөр ингээл нөгөө тэрэнд нь амар автцсан тарих талгайг угаалгацсан байсан юм шиг амаа бас. За яг тэгэл мэдээж хүний амьдралд янз бүр юм чаленжтай үед бол тохиолдож л байгаа шүү дээ. Гэтэ энэ хугацаанд бол би нөгөө нэг хамгийн анх яг гаргая гэд бодсон
хөөцөлдсөн зүрхэндээ ингээд тэр одоо нангинцсан байгаа. Тэр номоо л ерөөсөө мартаагүй. Гэтээ энэ хугацаанд болохоор би яг өөрийгөө хүүхдийн номонд илүү дуртай байна гэдгийг ойлгож ирсэн. Тэгээд хүүхдийн номнуудаас нэлээд орчуулсан. За одоо энэ номнуудыг та харж исэн болов уу? Энэ минь байгаа хгүй юу? Энэ болохоор нөгөө Q Education Group гэдэг тэднийхээс гаргасан зүрх сэтгэлийн боловсрол, emotional intelligence, EQ хөгжүүлэх цуврал гэдэг иймэрхүү хүүхдийн номнуудыг бас нэлээд хамтарч гаргасан. За ингээд явж исэн чинь ковид болцсон юм аа. Гэхдээ ковидын үеэр бол ингээд бүгдээрээ амар нэлээд гайгүй ингээд завтай болчихж байгаа шүү дээ. Гэр мөрөөсөө ажилдаг болоод тэгээ би ч гэсэн дээр нь яг энэ номын одоо эрхийг яаж авах вэ? Номын орчуулах одоо процесс нь тэр яаж явдг вэ? Тэр мэрэнд гайгүй мэддэг болсон. Тэнгүүдээ гинт зэрэг ороод нөгөө нэг өөрийнхөө мөрөөдлийн номын орчуулгын эрхийг нь эзэмшдэг тэр компанийг ингээд хайж олж агаад мэйл хийсэн бохгүй юу. За нөгөө би ингээд ийм хүүхдийн ном орчуулсан туршлагатай орчуулагч байна. Тэгээ танаа энэ ном чи надад миний хамгийн хайртай ном. Би энэ номыг чинь монгол хэл рүү орчуулах гэсэн юм аа. Та нар эрхийн нөгөөж гэдгсэн чинь нөгөө газар маань тийм үү чи зүгээр л орчуулагч юм уу? Хэвлэлийн компани байхгүй мó? Бид нар 2 хүнд номын эрх өгөхгүй гэж тэгж байгаа байхгүй юу. Тэнгүүт гэл одоо тэгвэл яад юм блэ гэж бодоод тэгээ байжсэн гүйцэтгэх компани байгуулж байгаа. Тэнгүүтээ дахиад нөгөө өдрөг юм бичээд сайн уу би нөгөө түрүүн бичсэн орчуулагч байна. Би одоо компанитай болчлоо. Танаа номын эрхийг авч болох уу гэсэн чинь нөгөө хэд чинь танаа компани өмнө ямар ном орчуулж ирсэн юм. Бид нар ямар ч орчуулгын тийм туршлагагүй компани номынхоо эрхийг өгөхгүй гэсэн байхгүй. Тэгэхээр нь би бүр за тэгвэл одоо яах вэ гэж бодож байгаа юм чинь. За тэгээд яаж хийж яагаад энэ компани дээрээ ном орчуулсан туршлагатай болох юм байна гэл. Тэгээл за одоо ямар компани ямар ном байдаг гэлээ юу гэлээ. Тэртээ би ингээд өөрийгөө хүүхдийн номын дуртай гэж мэдсэн чинь ерөөсөө хүүхдийн номнууд л орчуулъя. Тэгээд угаасаа хүүхдийн ном орчуулах байгаа юм чинь эрхийг нь авахд хүүхдийн ном орчуулсан байх хэрэгтэй шүү дээ тий. Өмнө нь уншижсэн хүүхдийн номынхоо ингээл нөгөө эрхийг нь эзэмшдэг компаниудыг хайж олоод 3 4 компани руу мэйл хийсэн. За хажуугаар нь болохоор юуны тулд Туркэд сурлаа, Турклтэй боллоо. Турк юм хэвлэлийн компаниудаас харж агаад бас нэг компани руу бичсэн. Тэгсэн чинь 2 компаниас их хариу ирсэн. Нэг нь болохоор тэр Туркийн компани, нөгөөх нь болохоор тэр Harry Potter-тай хамгийн ижилхэн одоо өнгө аястай гэдсэн тэр цуврал номыг бичсэн компани 2 хариу өгөөд тэр хоёрын номынх нь эрхийг нь зэрэг аваад тэгээл нөгөө ковидоор ажлынхаа бус цагаар дахиад нөгөө номоо орчуулж хэлсэн. Ингээ явж хаад 2021 оны 4 сард юм бах та. Компани дээрээ хамгийн анхны номоо би өөрөө орчуулад, өөрөө хэвлүүлээд хадгаламжаа хоослоод тэгээд гаргасан нь болохоор золгүй эхлэл гэд энэ ном байгаамаа. Тэгээд манайхаа ингээ компани байгуулахдаа бас иймэрхүү бэлэг мэдлэгдлийн жоохон анзаарч ямар юм шиг санагдсан. Шинэ компани байгуулангуудаа хамгийн ихний ном нь болохоор золгүй эхлэл гэдэг нэртэй болохоор би яг тэгтээ энийг тухайн үед анзаараагүй л дээ. Сүүлдээ яг энийг анзаарчаад бүр ганцаараа татаж унтлаа инээсэн. Энийг болохоор тэгээ азгуу жаалуудын Адармата түүхүүдийг орчуулсан. A series of unfortunate events буюу одоо азгуу үйл явдлын цуврал гэдэг нэртэй. Тэгээд нийт 13 цуврал ном байдаг байхгүй юу? Эхний ээлжинд болохоор 3 цуврал номных нь эрхийг аваад тэгээ ингээд яасан юм аа. Гурлыг нь гаргасан. Гэтэ надад одоо 2 нь л байна л да. 3 дахь ном нь бол байгаа. Гэтэ агуулгад хийцэн болохоор би бас тэрийг ухаад хайгаад сайуулж чадсангүй нөгөө амар номнууд чи амар хүнс штэ. За тэгээд өөрийн гэсэн юм номоо хэвлүүлж авчаад яг жигнэсээ амьдрал үзэж байгаа маа. Хэвлэх үйлдвэрт одоо энэ номоо ингээ хэвлүүл чинь тэнгуут ингээд 1000 ширхэг 2000 ширхэг хэвлсэн номыг ингээд манай гэрийн гадаа тэгэхэд надаа ямар ч агуулга байхгүй. Манай гэрийн гадаа машинтай авчираа гадаа ингээ буулгацж байгаа байхгүй. Тэнгүүд би тэр ингээд бүрэн хэдэн хайрцаг номыг ингээд ганцаараа өргөөд гэрлүүгээ ингээ оруулах болно штэ. Тэнгүүд ингээд үнэхээр шаварт унсв. Шарын эзэн бол хүчтэй л байд юм байлээ. Бараг л 1000-аас нэг тортой хүнсээ гэрлүүгээ арай гэж авч ордог байсан чи тэр 20 хэдэн хайрцаг ном чинь бол заа ялста. Зөөж байгаа юм чинь. Энийг ингээд 3 цуврал номыг гаргачаад турк номнуудаас гаргая гэж бодоод Ял нөгөө хөөрхөдөө нөгөө хэдэн жил ингээл давхар ажиллаад хадгалсан жоохон мөнгөнд байхгүй багт номын хөвлөлт яагаад гэсэн. Энэ номнуудыг орчуулсан. Тэгээд энэ бол тэр хөвлөлийн газар болохоор яг юм нөгөө хүүхдийн зурагт номоор дагнцсан хөвлөлийн газар байсан. Тэгээд надад энэ хүүхдийн философийн цуврал гэдэг энэ ном нь болохоор дөрүүд нэг амар хөөрхөн. Тэгээд яг ингээ харах юм бол энэ хоёр охин хоёулаа амар бордгор устай байгааз тэгсэн чинь нэг ихч энэ хоёр номыг хоёулаа ингэ аваад дараа нь 6 явуулсан байхгүй. Яасан гэсэн чинь нөгөө охин нь ийм төрөлхийн боржор устай юм байна л та. Тэгээд ийм төрөлхийн боржор устай номын баатар хараад бүр амар баярсан. Ээжээ ингээд надтай яг адилхан үстэй охин байж штэ гэдэг амар баярсан гэдэг ингээд битсэн чинь би бас амар баярлал. Би бас өөрөө ийм төрөлхийн боржор устай байхгүй. Тэгэл багийнхан жоохон манай юуныхан гэдэг бол anyways.
Тэгээ бүр амар баярлал нэг тиймэрхүү өмнө ингээд амар тижээгчж байгаа юм чинь. За тэгээд дараа нь болохоор яг энэ шидэт 3 совд тэгээ улаан өсчийн үлгэр гэдэг ийм 2 ном гаргасан. Энэ болохоор би өөрөө үлгэрийн номонд бүр амар дуртай. Үлгэр ингээд зүгээр л гаднаа ингээд нэг түүх. Гэхдээ ингээд дотроо амар олон зүйлийг давхар утгаараа ингээд нууцсан байдаг. Тэр утгуудын бүгднийг ингээд тайлаад унших, нэг зүйлээрээ юу илэрхийлсэн байна гэдгийг олоод гүнзгийрүүлээд унших. Тэр үлгэрийн сургамж нь юу юм бэ гэхээр мэдээж одоо нэг сургамж байгаа. Гэхдээ яг гүнзгийрүүлээд ухах юм бол бүр тэрнээсээ тэс өөр сургамж гарч ирдэг гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйлүүд нь надад амар таалагддаг болохоор ийм 2 үлгэрийн ном гаргасан. Дээрээс нь энэ үлгэрийн номын зураачийн надад стил нь гэх юм уу бүр амар таалагдсан. Тэгээд энэ Эсра Ойгун гэдэг турк мэдээж зураач байгаа. Тэгээ энэ зураач нь болохоор би Instagram дээр дагсан байхгүй. Тэгээд бүр угаасаа амар гоё ингээд яг иймэрхүү стилийн одоо энэ жоохон юм бодит амьдралаас жоохон өөр байгаа ч тийм. Жишээлбэл энэ охин улаан устай охин гэдэг тэгэхээр толгой юм жижигхэн тэгснээр үс нь юм амар том гэдэг ч юм уу. Ийм гоё төсөөллийн зурцсан байсан надад амар таалагдсан. Тэгээд энэ зураачлахаар яад юм бэ лээ. Туркд янз бүрийн айлын хүүхдүүдийн одоо өрөөний ханан дээр ч юм уу туркт юм кафе рестораны хан манан дээр яг юм эцдийнх нь үснээр юм амар гой зургуудыг зурж өгдөг. Тэгээд дээрэс номын зураг зурдаг. Ирээдүйд хэрвээ би өөрөө ном гаргахаар болох юм бол яг өөрөө зохиох юм бол би яг энэ Исрагаар номынхон зургийг зуруулъя гэж мөрөөддөг төө. За ингээд нэг иймэрхүү номнууд гаргачаад за одоо бас арайч тий. Энийг түүх гэхгүй юм бол одоо өөр юу түүх гэх юм бэ? Манай компани түүхтэй боллоо гэл. Нөгөө нэг газарлууга битсэн чинь окей чи энэ номын эрхийг авч болно гэж мэйлэрч би oh my god really ингээл энэ надаа би ингээд үнэхээр ингээд орчуулж ингээд болох юм бах та гэл үнэхээр итгэж чадахгүй байгаад байсан. Тэгээд тэр нь ямар ном юм бэ гэхээр одоо харуулъя. Howl's Moving Castle буюу монголоор би Howl-ийн нүүдэх цайз гэж орчуулсан. Энэ ном аа. За тэгээд энэ номыг орчуулсан түүх бол ийм байлаа. Одоо энэ номыг мэдээж юм хамгийн хайртай номоо авсан юм чинь өөрийнхөө хэмжээнд хамгийн сайн чадлаараа орчуулсан. Дээрээс нь нэмээд бас бүр энэ номыг амар л ой гаргамаар байсан. Тийм учраас авцсны зургийг нь болохоор германд байдаг Урантуул гээд бас зураачаараа зуруулсан. Одоо ингээ хүмүүст ингээ анзаарагдгүй нарийн нандин зүйлийн тайлбарлая. За гаднаа ийм хавцтай байгаа штэ тий. Яг энэ хавцыг ингээд нэг харахаар дотроо ийм гоё юм атлаг хаулын нүдэг цайз гээд биччихсэн. Ном маань болохоор хэрвээ би буруу санаагүй бол 2022 оны 5 сард Номын баярын эхний өдөр нь ингээ цоо ширнээрээ хэвлэлтээс гараад тэгээ бид нар ингээд зарсан байхгүй юу. За энэ хооронд болохоор би ингээ өөрийнхөө үүсгэн байгуулсан компани дээрээ хамтрагчтай болж малаа тэг мэдээж манай хамтрагчт маань ч гэсэн энэ номыг ингэж гоё хэлүүлж гаргадал туссан. Юу нэг юм марцсан байт. Энэ ном дотор ингээд хар гарц зураг байгаа. Энийг ч гэсэндээ уран туул маань зурсан. 22 оны 5 сард Номын баярын эхний өдөр яг ингээд гарсан чинь бид нар зүгээр ганцхан л пост хийсэн. Ямар ч юм өөр сурчлагын дээр явуулж угаасаа амжааг байхгүй юу. Тэгсэн чи хүмүүс бүр ингээд таанаас ч мэдгүй ингээд холоо мэдсэн. Тэгээд тэнд бүр ингээд дунд говьоос энэ номыг чинь гарсан даруйд нь авах гад унших гад ирлээ гэж бүр ингээд хүмүүс явж ирсэн. За тэгээд бараг л 10 жил бодож мөрөөдөж гаргасан буу юм болсон ном маань энэ ном байсан юм аа. Би ингээд яг энэ номны ямар их фэн вэ гэдгийг ингээд харуулъя. Би болохоор эндээ нэг юм булантай. Энэ буланд нь ингээд энэ ном хэл хэлээр байгаа. Энэ араб хэлээр, энэ болохоор орс хэлээр, турк хэлээр байгаа. Энэ болохоор яг Ghibli студиог ингээд гаргасан. Энэ киног нь хэрхэн бүтээсэн юм бэ гэдэг ийм ном байгаа. Арт бук байгаа. Нэрээ энэ ном маань кинотой үедээ хэлхий марцсан байна. Ghibli студиогоос Howl's Moving Castle гэдэг яг ижил нэрээр нь 2004 онд анимашн гаргасан байдаг. Тэр анимашныг мэдээж би түрүүлээ үзсэн баггүй юу. Тэгээд тэр анимашнд амар дурлаад яг энэний ном нь байд юм болов уу хайсан чинь ном байсан. Гэтэ анимашн болохоор Япон анимашн шүү дээ тий. Ном нь болохоор яг англи зохиолчийн бичсэн англи ном байдаг. За мэдээж амар удаан хугацаанд хүссэн зарсан одоо зорилготой хүрсэн учраас нэг талаараа амар аз жаргалтай байсан. Гэхдээ нөгөө талаараа бас амар unhappy байсан. Аз жаргалгүй хэцүү байсан үеуд яг тэр үеинд хэлжсэн. Тэгээд одоо ингээд ботхоор би яг өөрийгөө ажлаас хашрах хам шинж burnout болж исэн болов уу гэж бодсон. Ямар ч юм нөгөө идэхгүй болоод урам зориггүй болоод дээрэс нь би хүртэл цаанаасаа л юм хөдлөх дурггүй ядраал те. За тэгэл яг бүр амар үнийг гэхэд ажил гэж бодохоор жоохон дотор нь ухаартай. Бүр тийм амар болцсон байсан. Угаасаа ингээд одоо
үргэлжлүүлээд үр бүтээмжтэй бай, ажиллаа хий, бүх зүйлийг ингээл өмнөшгөө амжуулъя гэж бодсон ч гэсэн тэгээ цаанаасаа л ингээд болохгүй байсан учраас за тэгвэл болиё. Ер нь хэсэг хугацаанд энэ бүхнээс ингээд завсарлага авъя. Одоо ер нь яг энийг амьдралынхаа хэм маяг ч юм уу тэ энэ хүртэл амьдраад ирсэн тэр ихтгэл үнэмшил юу гэдгийг үнэт зүйл тэр бүх зүйлээ нэг эргээд харах цаг болсон юм байна гэд. Угаасаа бүр өөрөө ирэхгүй л ингээд гэр орносоо ч гарах дургу болоод хүмүүнтэй ч уулзахтай хуваалал. За өмнө ч нэг амар хүнтэй ч уулздаг байсан юм штэ. Угаасаа л завгүй байсан юм чинь. Ер нь нэг тийм жоохон сонирн болоод ирсэн. Тэгээд ер нь тэрнээс хойшоо номынхоо орчуулга гэдэг энэ ажлаас зай аваад угаасаа full time ажилласаа бол компани дөнгөж байгуулчаад гарцсан байсан. Яг энэ номынхоо ажлыг анхаараа хийжсэн. Энэ номынхоо ажлаас зайгаа аваад ер нь одоо яах вэ гэдэг ер нь өөртөө амрах гэдэг ч юм уу те. Хүн цаг минут тутмыг амар үр бүтээмжтэй өнгөрүүлэх ёстой. Чи өөрийгөө хангалттай дайчлахгүй байна. Амралтын өдөр амраад тахтай яад юм гэдэг бараг шахуу бодолтой байсан байхгүй юу? Тэгсэн энэ бүхний эцэс 7 жилийн дараа би ингээд ном орчуулж үзлээ. Хүссэн одоо мөрөөдлийнхөө номыг гаргаж үзлээ. Номнууд зөндөө ол номнууд редакторлсон. За тэр редакторлсон ном номыг зарим орчуулсан ном номыг бол угаас надад байхгүй байгаа учраас энд дурдсанчгүй ажилласаа нэг burnout болоод ажилласаа холдож үзлээ. Ажилласаа гарч үзлээ. Тэгээд ном орчуулсаар байгаад би яг ийм хүн болсон гэдэг нь ямар хүн болсон юм бэ гэхлээр өөрийгөө бол ингэж дүгнээд байгаа. За нэгдүгээрт нь бол хүн хүсэл мөрөөдөлтөө хүрч болдсон байна гэдгийг ойлгосон хүн болсон. Яг нэг ном гаргана гэдэг зарим хүний хувьд бол ингээл ямар ч тийм мөрөөдлийн шинж чанаргүй те зүгээр кофе авахтай адилхан амархан зүйл санагдаж магадгүй. Гэтэ ингээд миний хувьд бол тийм зүйл биш байсан. Дээрээс нь нэмээд яа ч би ингээд хүүхэд байхдаа ч гэсэн амар за одоо сайхнаар хэлэх юм бол реалист, муухайгаар хэлэх юм бол готрон үзэлтэй хүүхдээсэн гэх юм уу. Тэгээд одоо хүсэл мөрөөдөл гэдэг чинь зүр хий хоосон зүйл, тийм зүйлтэй байх ямар хэрэг байгаа, тэрийг даах ямар хэрэг байгаа гэж боддог байсан бол энэ номыг ингээд 10 жил яг хичээснийхаа дараа гаргасныхаа дараа болохоор үгүй нэрээ хүн ингээд өөрөө л хичээх юм бол арга замыг олох юм бол ер нь бол хүсэл мөрөөдлийг биелүүлж болтой зүйл юм шүү гэд тэгж боддог болсон. Тэгээд өөрөө ч гэсэндээ одоо бас бүр илүү гоё мөрөөдөлтөй болсон ийм хүн болсон байгаа. Нөгөө талаас ямар хүн болсон бэ гэд бодохоор амархаараа л ингээд хинт ч хэрэггүй цагийг зүгээр л нөхцөөж ин гэдэг ч юм уу тиймэрхүү өрөөсөө бодолтой байж болохгүй хизээдэн зүтгээд хизээдэн өөрийгөө амраах вэ хайрлах вэ гэдгийг мэддэг байгаараа гэж бодож ин гиснээс яг өөрийгөө хайрлах гэж юу юм бэ гэдгийг ойлгосон хүн болсон гэж бодож ин өөрийгөө хайрлах гэдгийг бол сүүлийн үед бүр ингээд амар их яриад баг ингээд домог болцсон үлэг болцсон клишэ болцсон зүйл шүү дээ тий. Гэхдээ хэлчихье яг өөрийгөө хайрлах сурах хэрэгтэй юм байлээ. Гэтэ би бол өөрөө энийг сурах гэж сурааг амьдрал зүрнүүдээр хүчээ сурах зам эндээс болохоор хамгийн их нэг ойлгосон зүйл юу юм гэхлээр амрах гэдэг чинь амар их ажилласны дараа өөрийгөө ингэ шагнаад за чи амраарай өгдөг зүйл биш байгаа байхгүй. Амрах гэдэг чинь бидний унтах, нойрсох гэдэгтэй ижилхэнтэй бид нар ингээл амар олон цаг сэрүүн бичлээ. За одоо би унтъя да. 36 цаг сэрүүн бичлээ. Одоо би унтъя да гэж хизээж боддгоо шүү дээ. Харин унтах цаг болчлоо. Унтъя. Маргааш одоо баларна, маргааш ирш хүчтэй байхын тулд одоо унтъя гэдэг ч юм уу. Унтах гэдэг цаанасаа байгалийн хэрэгцээ юм байна гэдэг бид нар ойлгосон учраас унтдаг. Тэрнтэй адилхан амрах буюу одоо өөрийнхөө дуртай амийг хийх магадгүй юу ч хийхгүй байх гэдэг чинь ч гэсэндээ байгалийн хэрэгцээ юм байна гэдгийг ойлгосон. Хамгийн сүүлд нь болохоор амьдрал гэдэг нь штэ нэг ийм зүйл юм байна гэдгийг л ойлгосон. Хизээч нэг хүн л үргэлж өсөлттэй амжилттай яваад ахгүй. Амжилттай явж байгаа юм гэсэндээ уналтын үе гэж байдаг. Тэгээ тэр уналтын үе нь магадгүй ингээд чи өнгөрсөн одоо хийсэн зүйлээ эргээд нэг дүгнээд үзээрэй гэж байгаа боломж юм болов гэж бодсон. Амар лагсвэртэй юм яриад тахгүй. За яг энэ зүгээр л миний дүгнэлт гэх юм уу да тий. Яг амар иймэрхүү юм ягсан чинь жоохон иччлээ. Тэгээ та бүхэн манаас яг миний хэлсэн санааг бол ер нь л ойлгосон байхаа гэж бодож байна. Өнөөдөр ямар ч гэсэн энэ хүртэл ярилцсан. Надад бол бас айгүй сонирхолтой өрнөц байлаа. Тэгээ би бас ер нь жоохон эцсэрлэн би ер нь жоохон дотгошоо хүн гэдгийг анзаарэгдэж байгаа болоо гэдэг таахгүй. За ямар ч гэсэн нэгээд хэрвээ намайг энэ хүртэл үзсэн бол сонссон бол танд бүр маш их баярлалаа. Дараагийн бичлэгээрээ номоо яриад эргээд уулзцаая.